Сон анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнг оронд шилжүүллээ. Төсөв тустай. За дараагийн асуудал орно. Таримт ургамлын өрс ордын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөхгүй болохгүй байгаа юм чинь дээ. За бямцгт шин үгэл. Хүчин төгөл болчихсон шүү дээ. Энд чинь хойшлуулах гэж байгаа юм чинь. Хүн болгонд бас Монгол байхгүй одоо бүгд дэмжиж байгаа. Яа харахгүй одоо хямд бензинтэй болох гэж байгаа нэрийн дор технологийн зүв байна уу? Хөрөнгө оруулалт нь зүв байна уу? Барьж байгаа барилгын өртөг зардал ямар болж байгаа гэдэгтээ шүүмжлэх ёстой. Одоо шүүмжлэг бид нар бас хүлээж авах ёстой. А гэхдээ энэ нэрийн дор одоо хуулиа унгамааргүй байна аа. Хуулиа. Тэр 20 оны 1 сарын 1-ээс нь мөрдөөд явъя. Энэ явцдаа сая их хурлын дарга хэлсэн шүү дээ. Тэр газрын тос боловсруулах үйлдвэртэй холбоотой гарч байгаа эргэлзээтэй, тэнглэлзээтэй асуудлууд хууль зөрчсөн байна уу, зөрчөөгүй байна уу? Үнэхээр одоо хардаад байгаа, сэрдээд байгаа асуудал нь үнэн байна уу, хутлаа байна уу гэдгийг тогтоох нийтийн асуулга явуулъя, сонсгол хий, хилэлцүүлэг хий гэж хэлсэн. А тийм болохоор тэн дээр одоо яригдж байгаа асуудлыг үнэхээр 57 тэрбум төгрөгөөр 550 байшин барьж байгаа тэр метр квадрат нь 2 сая, сая 800 болоод байгаа болвол яахаар юм болж байгаа юм? Үнэн юм хутлаа мó? Үнэхээр одоо энэ албаны хүн хэлж би хариуцлагаа мэдэгдийа. Метр квадрат 800 мянгад босноо. Би хариуцлага хэлээд байгаа. Хэрвээ хариуцлахгүй хэлэх юм бол улсын хурлын чуулганы хуралдаанд албан тушаалтан сайдаас ахуулаад төрийн албагш хүн болгон худлаа хэлсэн бол тэрний хариуцлага хүлээдэг. Ийм хуультай. Хуультай. Энийн хадга хариуцлага хүлээнэ үстэй. Тэгэхгүй чуулган дээр хэн нь үнэн ярьж байгааг мэдэхгүй, хэн нь худлаа ярьж байгааг мэдэхгүй, а хэн нэг нь өөрсний сонирхлоороо өлгөж яваад янз янзын сенсац дэгдээдэг. А тэрийг нь их хурлын гишүүд нь хүртэл одоо юу гэдэг нь асуудал болгоод одоо баримт болгоод одоо тэгж ярьсан тэр нь үнэн байх худлаа байх гэдэг. Ийм байдлаар бидний асуудал хандмааргүй байна. А тийм болохоор энэ хуулиа дэмжчихье. А тэр асуулга дээр үнэхээр бодиттой байна уу, бодиттой биш байна уу? Үнэхээр метр квадрат 800 барих гээд байна уу? Сая 800, 2 саяд барих гээд байна гэдгээ сонсоё л доо. За болоо. Ярихгүй одоо ярихгүй. За. За хоёр удаа санал хураалт байгуулаад энэ санал унсан. Зачмын зөрүүтэй саналын томилоо санал хураалт дууслаа. Нэмэх. За энэ дээр байж. За батлагдсан өдрөөс гэдэг нь үндсэн хуулийн цэцээс гаргасан шийдвэр хуулийг батлагдсан өдрөөс нь хүчин төгөлдөр болгох төр цэцийн шийдвэр гасан учраас эцсийн хилцүүлэг дээр дахин хилцүүлээд чиглэгч гэнэ. За ингээд нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүллээ. Дараагийн асуудалд орно. Намсрын амар зая танилцуулна. Амар зая гишүүнийг энд төрж. Мөнхөөгийн оюун чимэг танилцуулна. Энд дэрт урж байна. Гишүүдээ эдийн засгийн банкны хорооны 2019 оны Арал Улсын засгийн газраас улсын хуралд 2000 гэж өвжээсэн. Өнөөдөр манай хүн харин шадар сайд болонгуутай гэрээ нэрээр очиод хятадуудыг 30 хоногоор дуртай үедээ бай гэд бид нар хөөж чадахгүй за. За баасан хөө гишүүнэ. Та бас энэ юмнуудаа энэ хуулиа унших хэрэгтэй байна. Хил зэрийг унших хэрэгтэй байна. Үзэл баримтлаа унших хэрэгтэй байна. Танаас таныг орж ирэхээс өмнө баталсан гаргасан шийдвэрүүдийг унших хэрэгтэй байна. Тэгээд яривал одоо зүйтэй байна аа. Газар нутгаа өгөх гээд байгаа юм бол байх юу бай яаж өгөх вдэ тэр чи яаж болох вдэ. Эн чинь бол чөлөө төсийн хуульгээд хууль байж байгаа юм шүү дээ. Тэр хуулийн дотор энэ улсын их хурлын баталсан хуулийн дотор одоо би уншаад өгье баас өгөө. 11-1-д хилийн бомбтод байралтай чөлөө төсөд хил задгаа улсын иргэн 30 хоногийн хугацаагаар визгүй 3-р улсын иргэн харилцан зорчих нөхцөлийн асуудлаар байгуулсан Монгол улсын олон улсын гэрээний дагуу зорчноо. Гэт ингээд хуулийн дээр заасан байгаа. Эний дагуу хилцээр байгуулад явцсан. Монгол улсын хуулийн дагуу ингээд хийцсэн байгаамаа. Тэр ирээнд одоо сургууль түүхтүүдэ дорн говийнхэн сургаад байгаа энэ тэрийг таслан зогсоох юм уу? Тэр ерөөсөө ямар ч хамаа байхгүй. Тэртээ тэрэнгүү замын үдээр өдөрт 7000-аас 10000 хүн уршаа гараад худалдаа наймаа хийгээл харилцаал ингээд явж байгаа. Энэ бол тусдаа
чөлөө төсвийн асуудал 900 гатар тусгай дэглэм тогтоогоод явуулах 30 жилийн ярьсан асуудал хөдөлж ихгүй л байгаа юм. Тэгээ нэг баасан хүү гишүүн шиг иймэрхүү улсуудлаа ингээд ярьсаар гал ингээд энэ төрийн бодлого хэрэгжихгүй байгаа байхгүй юу? Та бүхэн намайг энэ чөлөө төсвийн асуудлыг ямар ч байсан шийдвэрлээ гэдэг үүргийг өгөөл ингээд шадар сайдаар томилсон шүү дээ. Тэгээ тэрийг чинь л би одоо хийх гээд байж байна. Тэгэл би зүтгээд байна. Зарим үед яг энэхийн төлөө би хитрхи улаарч карт сугасан явдал баг. Тэрний хэлөө уучлаагүй. Визгүй зорчдог. Хятад Монгол руу визтэй зорчдог л доо. Хятадын талынхан манад визгүй зорчих маш их хүсэлтэй байд. Бид тэр мөм гарын хүмүүсийн хажууд байж шүү дээ. Тэнгүүд одоо нөгөө замын өдрүгөө 30 хоногоор визгүй иргэдийн хувьд бол одоо хязгааргүй орж ирэх тэр болцоог өгч ин л доо. Тэгээ 30 хоног нь хэтрүүл яах уу гэдэг асуудал нь өөрөө ойлгомжгүй. Тэгэхээр ийм утгаараа нөгөө тэдэн бид уус хайвалтай бид 3 сая хүнтэй гэдгээ битгий мартаа чи. На Монголоо хорлохоо болооч. Одоо эцэст нь би энийг л хэлмээр байна. Тийм учраас энийг огт дэмжиж болохгүй шүү гэдгийг хариуцлагатайгаар хэлье. Хуулийн дээр. Тэгээд энэ ч биш шүү 30 хоногийн хугацаа тэг дээд хугацаагаа хэлж байгаа юм. Тэгээд нэгдүгээрт биш шүү. Тэр чөлөө төс рүү ороод тэгэл өөрийнхөө орсон хаалгаараа буцаал гараа явчих юм байна. Эн чин одоо бол ерөөсөө өдөртөө ороод өдөртөө гараа явчих асуудал шүү. А тэр дараа нь одоо чөлөө төс хоёр талын чөлөө төс бүрэн одоо хүчин чадлаар ажиллаад ирсний дараа тэр 30 хүртэл хоногор байх бах. Түүнээс биш тэргээр орж ирчээл Монголын нутг руу орж ирээд байх юм байхгүй. Манайхан тэр чөлөө төсөөр орчоод цаашаа Хятад руу орох юм байхгүй. Орсон хаалгаараа буцаал өдөр өдөртөө л гараа явах юм шүү дээ. Түүнээс шинэ одоо худалдах барих тийм асуудал байхгүй. Энэ одоо ийм замбараагүй энэ хөрш орнуутай гадаад бодлогын асуудлаар ийм замбараагүй юм ярьж болохгүй шүү баасан хөө гэж шүүнэ. Энэ хариуцлагын асуудал шүү. Өнөөдөр одоо бид нар хил хаалттай байхад янз янзын одоо асуудлаа дийлэх байх шигч байна. Харт амхны асуудлууд байна, янз янзын 8-ны асуудлууд байна, хүний 8-ны асуудлууд байна, иргэд их болон алга болж байна. Тэгэхээр ийм асуудлаас сэргийлэх ямар менежмент энэ одоо чөлөө төсөн дээр одоо хийх үү? Одоо энэ дэр маш сайн тэр аюулгүй байдлын одоо менежмент, бодлого, төлөвлөлт байх хэрэгтэй байх. Тэг харин бүр одоо энэ гэмт хэргийг одоо дэвжих юм хийчих юм биш үзе гэсэн энэ тал дээр ямар бодлогыг хатуу бодлого байна вэ? Улс орны эдийн засгийн одоо бүх талын аюулгүй байдлыг хамгаалах, ард иргэдэд хамгаалах. Яг хөө чөлөө төс дээр нэг сайхан бизнес өгжин 8 худалдаа явагдан мэдээч хэрэг тэр олон одоо сайн талтай чөлөө төс бол үнэхээр сайн талтай. Нөгөө талдаа бид нэр аюулгүй байдлаа яаж энийгээр хамгаалах вэ? За өнгөрсөн хэдэн жилд одоо энэ чөлөө төсөд за 60 сая орчим долларыг бол манайхч талын нэлийн хэсгийг гаргасан хятадын талаасч зээлээр урд нь авсан. Энэ чөлөө төс рүү замын өдрөө. За энэгээр бол дулааны цэглэгээ станц, Эремигватын дулааны цэглэгээ станц барьсан. Ус цэвэршүүлэх төхөөрөмж байгууламжийг хийсэн. За мөн одоо цэвэрлэх байгууламжийг хийсэн. Зам барьсан, гэрэлтүүл гээсэн, сахилгааны дэд үтсийг хийсэн. За ер нь бол тэнд хийх юмудаа бол хийцэн байгаа. Одоо ганцхан энийг ашиглалтанд оруулах асуудал үлдэж байгаа. Эрхэм гүшүүний асуултанд ажлын хэсгийн гүшүүн сэргэлээ хариулж байна. Чиг үүргүүхээ Монгол улсын төрийн тусгай байгууллагууд, хууль хяналтын байгууллагууд бүгд энэ чөлөө төс дээр ажиллана. За нэвтрэх үед замын үүдийн чөлөө төс Ирээний замын Ирээний хоёр талын чөлөө төсийн нутаг дэвсгэрээр хязгаарлагдана. Түүнээс цааш нэвтрэхгүй. Харт амхтай холбоотой асуудал Монгол улсын өнөөдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн хүрээнд Монгол улсын хилээр нэвтрэх үед нь өөрөөр хэлбэл чөлөө төсөд нэвтрэх үед нь хил хяналтын бүх байгууллагууд ажиллана. Гайл, хориоцер, хил мэрэгжлийн хяналт хил хамгаалах байгууллага. За, чөлөө төсөд нэвтрсэн хойно цагдаагийн байгууллага, тагнуулын байгууллага, бусад хууль хяналтын байгууллагууд энэ дээр ажиллана. Тэгээ Монгол улсын хүчин төгөлдөр хуулийнхаа хүрээнд энэ асуудалтай тэмцэнэ. Хариулт дууслаа. Дэгдээгүй байна. Энийг одоо энэ ч одоо юу гэж ойлгоод ямар хэмжээнд үзээд байгаа юм бэ? Одоо энэ ерөөсө их хурл бол бүр хээгээ алдсан байж тээ. Ерөөсө засгийн газрынхаа бид түрүүн бас нэг чуулган дээр хэлсэн. Энэ ч одоо хад сайдын үнэг бардам гэдэг шиг одоо ер нь дэндүү бардам одоо ийм сайдууд байх юма гэж. Тэгээ ажилдаа ирэхгүй энэ хурлаараа чуулганда одоо оролцохгүй. Асуудал оруулж байгаа, хэлцүүлж байгаа сайд нар байхгүй. Тэгээ орж ирээд одоо агсан тавиад байдаг.
Тогда вот шатер сайт вот турун. Ачлин гена оролч карах кчат сакухцата ур инсая вот орхан ямны трачлин скин онсуд ото ихрудро тайри тейт вотлашт. Неге михтевен ото терм ото ачлта мерикчите сэм бах алтнсигечун. Хачо алтн тренига усе ина оройтеринга бот сндеме.